нөгөө юу? Сайхны хөлтөөр ирчлээ. Үнэн найс. Та нар заавал очиж үзэх газруудыг чинь нэг гэж би зүйлээ зөө. Заавал. Заавлын заавчаараа. Та нар бүгдээр ухаалаг жоо. Хамгийн гоё. Ой, нэ төгөө. Нүгэ сэтгэлээ илч гэж тэнэш. Ой. Юу гоё. Одоогор байгаль дур очих гэж хэлээ. Одоогор юу миний сэтгэл 5.5 тэрбум 500 сая. Са. Аа. Хэрэг байгаль дур очиод үзчих юм бол минийх дэлхийгс 10 дахин хязгааргүй болох гэдэг сэтгэл. Энжи. Ямар ээ? Нөх. Гоё. Юу нь гоё юм? Агаа. Yes. Атахантай ерхэтэ ямар нэг ус руу ороогүй. Тэгэж ямар нэг агуу дотор ороогүй. Тэгээ зүйл агаарлахгүй. Яг тийм. Шарын. Тэгэл ингээд орхон гол, сэлэн гол хоёрын бэлчээр байгаа. Нийлж байгаа гэсэн үг. За. Одоо ингээд сэлэнгэ нөгөө сэлэнгэ юу хөө хотон. За хаанаа гээд хэдэд яаж илтээ? Тэр сквадрат. Тэр цаад харагдчих. Тэр нь шүү дээ. Тэгэхээр одоо тэр Сүхбаатар хотоос яг ямар зүг рүү нь явбал хил дээр очих юм? Хой зүг рүү. Хил чи хойд хой зүг таа шүү дээ. Энд чинь хийш их зүг юм байна шүү дээ. Угаасаа тэнд Орсын тэр Навш гарч ирсэн гэсэн тийш ээ. Навш гээ. Гэтэл хой харагдчих. Ингээд ингэж явах юм хийдүүлээ тий. Энд ч баг. Ой энэ. Янзэ бэ да. Thank you.
О манайха би өмдөө солиодох юм за. Тогтоомо пауз зилч. Пауз. Ясон. Нас. Цагаа тавьсан юм байна. Юу ч унтарсан юм шиг. Чамд бэбэ бэбэ шүү. Бим мобич юм шиг унгаад шээ. Бим гал чилүү гэсэн нэг юм аа.